Иргэдийн төлөөлөгчдийн ээлжийн 31-р хуралдаанаар энгийн хог хаягдлыг цэвэрлэх, ангилах, цуглуулах, тээвэрлэх, дахин боловсруулах, сэргээн ашиглах, буушлах, журам батлах тухай асуудлаар хэлэлцлээ. Тус журамд зарим нэг саналыг хүсэлтийг дахин тусгах шаардлагатай гэж үзээд төсөлд санаачлагчдад буцаалаа. Энэхүү журмыг 2-р сард болох ээлжийн хуралдаанаар хэлэлцэхээр боллоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжийн хуралдаанаар 3 асуудлыг хэлэлцлээ. За үүнд нийслэлийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2020 онд хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төсөв, арга хэмжээний жагсаалтад өөрчлөлт оруулах тухай, за мөн энгийн хог хаягдлыг цэвэрлэх, ангилах, цуглуулах, тээвэрлэх, дахин боловсруулах, сэргийг ашиглах, устгах, буушлах журмын төслийг хэлэлцсэн юм. Өргөн байсан журмын төслийн хүрээнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол намын ардын намын бүлгийн төлөөлөгчдийн зүгээс дараах тодорхой саналууд мөн бүлгийн хурал дээр гарлаа. Үүнд 1. Тус журмын нэрийг 2017 онд улсын хурал дээр батлсан хог хаягдлын хуулийн 9-р зүйлийн заалтыг үндэслэн нэрлсэн байгаа хэдий ч бодит амьдрал дээр хэвшигд хэд урт байгаа тул иргэд оршин суугчдын өдөр тутмын амьдралд хэвших оновчтой тодорхой нэршлийг оноохон зүйтэй. 2. Хог хаягдлын менежментийг сайжруулах хүрээнд шин тутам гарч буй технологиг ашиглах, жишээлбэл гар утасны аппликейшн ашиглан хог ажилтны мэдээлэл цуглуулах, дамжуулах, хяналт хийх, хогоо тушааж хөрөнгөлөл бий болгож түүгээрээ нийтийн тээвэр болон зарим төлбөрт үйлчлэгийг нийслэлийн үйлчлэгийг үн төлбөргүй авах өнөөдрийн ээлжид 31-р хуралдаан дээр хэлцгийг Монгол Ардын намын бүлэг дэмжиж байгаагийн зэрэгцээ бүлгийн хурал дээр гарсан төлөөлөгчдийн санлууд ба түүнчлэн нэгдсэн хуралдаан дээр гарах төлөөлөгчдийн санлыг тусгаан журмын төслийг дахин боловсруулж нэгдсэн хуралдаанд дахин өргөн барьж яаралтай батлуулах нь зүйтэй гэж Монгол Ардын намын бүлэг үзлээ. Тэдгээрийн талбай болон цэвэрлэгээний давтамжийн хэмжээг дүүргийн засаг дарга баталж цэвэрлэгээ хийх мэрэгжлийн байгууллагыг сонгон шатруулж гэрээ байгуулан хяналт тавьж ажиллана гэсэн 2 заалт хог аяллалын тухай хуулийн 9-р зүйлийн 9-4-ийн заалт сум дүүргийн засаг даргаын хэрэгжүүлэх бүрэн эрх гэсэн хэсгийн холбогдох заалттай зөрчилдөж байна. Журмын төсөл маань бол буцаах санал одоо Ардын намын бүлэг Ардсан намын бүлгээс гарсан байгаа учраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд дээрх журмын төслийг буцаах санал гаргасныг уламжилж байна. Та бүхэн хэлцэн шийдвэрлэж өгнө. Хамгийн гол нь хог хаягдлыг одоо зохицуулж байгаа маркетинг менежмент нь буруу байна гэсэн дүгнэлтийг бид Ардсан намын бүлгийн хурал дээр ярьсан. Яруусо энэ олон улсын одоо жишээр бол хог хаягдлыг бол иргэд өөрснийхөө хүссэн жишээлбэл нэг жишээ хэл өөрснөө иргэд одоо би үнэхээр өдөр тутамд нь бидний хогийг ирж авч чаддаг компани тийм ээ. Би мөнгөө төлөө тэрийгээр хог одоо зөвлөгдөг ийм боломжийг одоо хангаагүй байна гэж үзэж байгаа нэг жишээ хэл. Жишээлбэл ажхуй нэгжүүд гэсэн томхон ажхуй нэгжүүд дүүргийн одоо төгчд үлшиний хилцээний одоо машин хог хаягдлыг ачдаг компаниуд нь цаг нартаа яг цаг хугацаанд ирж хог авахгүй. Тийм учраас одоо жишээл намын гэхэд л одоо би өөрийн гэсэн одоо байнгын өөшөөтэй найдвартай тийм хариуцлага хүлээдэг тийм компанитай гэрээ хийгээд ажилламаар байна гэсэн ийм нөхцөл боломжуудыг ч гэсэн нээж өгөөгүй ийм хязгаарлагдмал юм байна. Дээрээс нь бас хөрсний бохирдол дээр бас нэлээд одоо шийдвэрлээгүй тийм заалтуудыг орж ирсэн байна. Нөө нэг босох хог хаягдал дээр бол бас их тодорхойгүй заалтууд орж ирсэн байна гэсэн тийм олон үндслүүдээр одоо бас энийг буцааж байгаа. Ер нь дахин боловсруулах шаардлагатай байна. Ялангуяа 2 намын бүлэг ажлын орноос гарсан тэр саналуудыг одоо энэ төсөлд дахин тусгах, дээрээс нь хувийн хэвшлийн байгууллагуудын санал дүгнэлтийг нэмж авах, иргэдийн санал дүгнэлтийг нэмж авах, төрийн бус байгууллагуудын санал одоо хүсэлтийг нэмж тусгах замаар тэгээд орчин үеийн хотууд хог хаягдлын менежментийг хэрхэн одоо зохион байгуулалтыг яаж хэрэгжүүлдэг тэр арга туршлагыг нэлээд наривчлан судлах замаар энэ төслийг журмыг дахин өргөн барих шаардлагатай гэж ингэж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас одоо үзэж байна.
Хог хаягдлын тухай хуулийг улсын хурлаас 2017 онд шинжилэн найруулсан. Үүнтэй холбогдуулан энгийн хог хаягдлыг цэвэрлэх, ангилах, цуглуулах, тээвэрлэх, дахин боловсруулах, сэргэх, ашиглах, устгах, буушлах журмын төслийг боловсруулсан. Харин тус журамд зарим санал санаачлаг зүйл заалтыг нэмэх шаардлагатай гэж үзээд төсөл санаачлагчдад буцаахаар боллоо. За энэ асуудалд санал хурааж нийт төлөөлөгчдийн 17 дэмжиж, 3 дэмжээгүй бол 17 төлөөлөгч санал өгөлгүйгээр дүүн гарч хог хаягдлын тухай журмыг буцаах санал дэмжигдлээ. Мэдээллийг хэрэлцэцэг батарших бэлтгэлээ.